Сайн байцгаана өрхөн мөндөд үзэгчтэй Mongol интернет медиагаас эхлээ явуулдаг бие нэвтрүүлгийн энэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн бидний сэдэв бол жолоочгүй машин. За яагаад энэ сэдвийг сонгосон бэ гэхээр бидний хувьд бол одоо Монгол орнд бол замын хөдөлгөөний асуудал бол нэлээд эвгүүцсэн байгаа. Дээрээс нь хотын зохион байгуулалт төлөвлөлт дээр бол алдаатай гэдэг хүн бол хүлээн зөвшөөрж байгаа. Тэгэхээр яванда жолоочгүй машин гэдэг ойлголт нийгэмд ирээд одоо түрүүчээс Америк нэгдсэн улсад туршигтаад эхэлсэн байна. Нэг удахгүйгээр энэ ойлголт Монголд орж ирэх учраас үүн тааруулж одоо хот зохион байгуулалт хотын замын хөдөлгөөний дүрм эднэр ч юм уу тийм ээ. Тэгээ үүнийг бас нийгэм өөрөө хүлээж авахд бэлэн болох үүднээс зарим нэг санаа өгөө. Тэгээд энэ жолоочгүй машин гэж юу яриад байна гэдгийг тодорхой болгох гээд бид нар энэ дугаарыг энэ сэдвийг сонгосон юм аа. За тэгэхээр жолоочгүй машиныг ярихын өмнө би үзэгч та бүхнээс нэг асуулт асууя. Энэ болохоор нэлээд олон жил нийгэмд асуугдж ирсэн асуулт заримд бүгд мэдэх байх. Энэ trolley problem гэж англиар хэлдэг. Тэгэхээр энэ болохоор энэ асуулт нь таавар биш, бодлого биш. Энэ зүгээр хүний ёс зүйг шалгасан юм асуулт байгаа юм. Тэгэхээр энд зөв буруу хариулт байхгүй. Хүн болгоны хариултад ондоо. Тэгэхээр нөхцөл нь юм байна. Богооны замаар маш урттай богоо ирж байна. Тэгээд тэрийг богоо хоёр тишгээ салаад явах сонголт нь тэр салгадаг удирдлага нь танд байна. Нэг салаадаар богоо ирж байгаа зам дээр болохоор богоо чигээрээ явах тэр зам дээр болохоор 5 хүн ажил хийж байна. Нөгөө богоо замын салгадгийг татчихаар нөгөө тал руу богоон далигаа явах тэр зам дээр нэг хүн ажил хийж байна. За энэ тохиолдолд та яг юу хийх вэ гэсэн юм. Яс за асуулт. Энэ их олон жил болж байгаа асуулт. За та яг энэ хэсгийг өөрөө боддоо. Таны хариулт юу гэж болох вэ? Тэгэхээр таны хариулт одоо дэлхийн бараг бүх хүний хариулттай ижилхэн байгаа. Энэ дэр бүх хүмүүс тэгж хариулдаг. Ерөөсөө нэг рүү татнаа гэдэг. Тэгэхээр танд бол бас өөр алиг нь татахгүй бас сонголт байгаа шүү дээ. Тэгэхэд бас хүн ёс зүгээс бас ёс зүйтэй хүмүүс нэг рүү татчихдаг юм байна. Яг хуу адгийн зараг 10 хоног гэдэг ягаад илүү татсан тайлбар мэлбрийг өөрөө биеэрээ даана гэдэг ихэнх хүмүүс нэг рүү татчихдаг юм байна. Тэгэхээр 5 аварч чинь тийм ээ. Тэгэхээр энэ болохоор хүний ухамсартай холбоотой асуулт тийм үү. Тэгэнгүүт нөхцөлийг жоохон хөндрүүлээд тэр богоо ирж яхад богоо ирэх зам дээр гүүрэн дээр нэг нөхөр цаашаараа зогсож байна унах гээд араас нь та түлхэж болно. Түлхчихээр богоо тэр хүнийг дайраа зогсож чинь цаана ажил хийж байгаа 5 хүн аврагдана. Тэр нөгөө ийм аюу татахгүйгээр өдөрлөг татахгүйгээр та яг гараараа аллаг үлдэж штэ тийм ээ. Яг түлхнэ. Тэгэхээр энэ тохиолдолд та яах вэ гэж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийг яагаад ийм хариулт аваад байна? Яг ийм ижлэхэн хариулт өгөөд байна. Энэ дээр яг ялгаа нь юу вэ гэдгийг судлахын тулд хүний тархин дотор юу болоод байна? Ямар ухамсараас тэр үр дүнгууд гараад байна? Хүмүүс хариулаад байна гэдгийг нарийн шалгыгээд хүмүүсийн тархины activity нэг үйл ажиллагаа тархин дотор байгаа бүх цэцлэгийн тохиог бүртгэдэг тийм машинд оруулж хүмүүсийг оруулж байгаа нөгөө асуултуудаа асуусан юм байна. Тэгэнгүүт яг хуу эхний асуултан дээр тэгээ хоёр ерөн асуултнууд дээр хүний тэр хариулт ингээд тархины энэ тэмдэг цэцлэгийн тохиогоо давхиад ингээд харагддаг юм байна л да. Яаж хариулж байгаа нь яг тэр нөгөө гүүрэн дээрээс хүн түлхдэг хэсгээр яг тэр үгүй би түлхэхгүй гэдэг хариулахад тэр хүний яг энэ хоёр өмсгний цаахан талд байдаг нэг тэр хэсэгт их гүнзгий их өндөр activity явж ингэж байгаа одоо тийм эрчимтэй цахилгаан тохиолдод дамжиж ингэж байгаа. Тэгэхээр тэнд юу вэ гэдгийг судалсан байна. Тэгэхээр тэнд эдний одоогийн гаргаад таамаглаад байгаа тэнд хүний нөгөө далд ухамсар гэж байдаг те. Тим юмнууд их тэнд нь байдаг юм байна гэдэг. Тэгээ тэр чи юу гэхээр хүний нөгөө байглаас заяас ухамсар тийм ээ. Олон хүн хөгжлөгөө тавсан ялгаагүй ан амт ялгаагүй хөгжлөгөө туршид одоо тэр олж авсан мэдлэг одоо байгалийн аран шин гэдэг юмыг одоо илүү байгалийн аран шин гэдэг үг нь илүү тохирох юм шиг байна. Тэр бүх нөгөө байгалаас олж авсан хүн өөрөө ухамсараа шийдэж чаддаг нөгөө далд ухамсараасаа гарч ирдэг тэр үйлдэлд явдаг юм байна. Тэгэхээр одоо чинь сармагч бол нэг сармагч нөгөө сармагчтай алж болохгүй гэдгийг тэр ухамсар дотор далд ухамсар суудсан байгаа шүү дээ. Тэр нь ингээ хүнд ингээ хөгжөд ороод ирчихсэн. Тэгэхээр хүн хичнээн 5 алах уу 1 алах уу гэдэг наана бодлого байдаг гэсэн цаа далд ухамсараас нь алж болохгүй гэдэг тэр команд нөгөөд хүний тархины энэ духны ард тэр сигнал нь ажиллаа тэгээ хүн үгүй гэж хэлдэг юм байна. За тэгэнгүүт энэ одоо яагаад юм сонирн байна гэдэг. Тэгсэн энэ дэр хоёр төрлийн хүмүүс түлхнэ гэсэн хариулт өгсөн байгаа юм. Ямар хоёр төрлийн хүмүүс түлхнэ гэж хариулт өгсөн бэ та бодоод үзтээ. Тэгэхээр энэ судалгаанд орсон асар олон мянган дотроос ерөөсөө хоёрхан төрлийн хүмүүс энэ дээр нь түлхнэ гэж хариулт өгсөн байна. Нэг нь болохоор одоо нөгөө сэтгцийн өвчтэй алуурчингууд буюу цуур талдар хийдэг хүмүүстэй. Тэгэхээр эдгээр болохоор түлхнэ гэсэн байгаа. Эдгээр энэ тархины ажиллагаа тэгэхээр бүр цаанаас байгаас өөр байгааз тэр далд ухамсараас тэр хариулт нь гарч ирдэг юм шиг байна. Тэр сэтлэн. Нөгөөний хүмүүс нь аягүй санаа. Нөгөөний хүмүүс нь бүлэг хүмүүс нь ямар хүмүүс вэ гэхээр яг буддист монкууд буюу одоо бурхны шашны лам нар түлхнэ гэж хариулт өгдөг байна. Тэгэхээр энэ лам нарын хувьд тэр сурж байгаа ном эднээс нь бяцлалаас хамаарат бүр энгийн ухамсараас далд ухамсар руугаа тэр сургалтууд нь явагдаад далд ухамсараа өдөрддөг тийм ээ тэрлүүг орж ажилладаг тийм дадал туршил цуцсан байдаг юм шиг байна.
Тэгээ саяны судалгаагаар бол давнар үнэхээр учиртай одоо тэр дотоод сэтгэл одоо мөн чанар гэдэг руугаа орж ажилтдаг гэдэг үгнүүд бол саяны судалгаагаар батлаж магадгүй юм шиг. За энийг ярих шалтгаан одоо бидний гол сэдв рүү орох гэдэг. Энэ болохоор жолоочгүй машин буюу өөрөө явдаг машин гэдэг шинэ ойлголтод орж ирж байгаа юм. Тэгэхээр энийг одоо хэдүүлээ юу вэ гэдгийг би одоо та бүхэнд одоогийн байгаа мэдээлэлээр үндэслээд сайхан тайлбарлаад өгье гэдэг. За тэгэхээр яг одоо өнөөгийн байдлаар бол Америк нэгдсэн улс дээр бол жолоочгүй машиныг хэрэглээд нэвтрүүлнэ гэдэг хуулийнх нь одоо хэлцүүлгүүд нэлээд явагдаад байгаа. Туршилтууд ч явагдаад байгаа. За юуны туршилтын хугацаанд бол жолоочгүй машин зам дээр явхад бол үр дүнтэй байна. Аваар ослол баг гарч ийн гэдгийг нь нотолцоод байгаа юм. Тэгэхээр яг хуу 1-2 удаагийн аваар ослуудыг түүгээд ярьж байгаа л да энэ ягаад ийм болч байгаа. Тэгэхээр нийт зам дээр явж байгаа нийт жолоочгүй машин тэдний нийт туулж өнгөрүүлсэн замыг одоо процентлж үзээд харьцуулж үзээд жолоочтой машины тийм аваар тохиолдлуудтай харьцуулаад үзэхэд нэм баг гарч байгаа юм. Тэгэхээр жолоочгүй машин бол аюулгүй гэдэг нь батлагтаад байгаа. Зарим ус тухайлбал Сингапур эднэрт бол жолоочгүй такси үйл ажиллагаанд ороод хэрэглээнд ороод нэвтрүүлээд явж байгаа. Одоо гудамн дээр. Тэгээ заавал одоогоор бол Сингапурын хуулиар бол жолооч бол тэр жолоочгүй машины суудал дээр заавал суух ёстой гэж байгаа. Тэгэхээр тэр хүн бол өөр юм хийж болно. Ямар ч байсан тэн дээр бол аюулгүй байдлын үүднээс жолооч нь суугаа явж явах ёстой гэж байгаа. Гэтэл бол ихэнх тохиолдолд тэр жолооч л өрөөл дүүрэх шаардлагагүйгээр машин өөрөө явчихж байгаа юм. За нэлээд хүмүүс бол маргаантай байгаа л да энийг бол хүлээж авах уугүй юу одоо би лав итгэхгүй гэсэн байр суурьтай хүмүүс зөндөө байгаа. Энэ жолоочгүй машин цаашдаа ер нь яаж явах вэ гэдэг энэ бол одоо дэлхийн ирээдүй хөгжил гэж харсан ч хүмүүс байгаа. Энийг дагаад одоо тээврийн салбарт ажилладаг такси одоо тийм трак юм уу ачаа тээврийн бүх одоо ажлын байрнууд бас хомигдно багасна. Энэ бол нийгэм сөргөөр нөлөөлнө гэсэн хүмүүс байгаа. Машинууд жолоочгүй машин замд яваад ирэхээр одоо тэрнийгээ дагаад одоо эдийн засагч бас сэргэн гэж байгаа. Одоо заавал хүн тэнд байгаа тахгүй тэр хүн өөр юм хийж болно бүтээмж нөөцлөлтөн тийм ээ. Дээрээс нь одоо жишээ нь одоо би одоо жолоочгүй 2-3 тийм явдаг машинууд аваад тэрийгээ такси компаниуд Uber ч юм уу бүртгүүлээд тэгээ өглөө нь одоо за яв гэдэг явуулчихдаг. Эдгээр нь өөрсдөө захиалга аваад хүнээ зөөж жоод ороод ирдэг тийм ээ. Тэгэхээр би ороод гаражт одоо нөгөөдөлцөн цэнгэлээд тавьчихна шүү дээ. Эсвэл бензиний нэгээд тийм ээ. Тэгэхээр миний хувьд одоо ямар ч хүн байхгүй автобаз таксины бааз ажиллаж болж байна юм аа. Тэгэхээр янз янзын байдлаар энийг тайлбарлаж байгаа. Эрэг сөрөг талын энийг тэгтээ ингэж харах хэрэгтэй юм шиг байна. Энэ жолоочгүй машин бол зүгээр техникийн одоо бидний түүл биш дээ. Бидний баг зэвсгийн хөгжлийн нэг алхам бид нар одоо хүн гал олоод тэгэл ингээл чулуугаар зорж амтаалж ихснээс хойш бид нар багжаа сайжруулаад яваад байсан. Энэ сайжруулах шаардлаганд бидний хүний өөрийн таатай давтай хэрэглээ амьдралд дөхөн болох гэх. Тэгэхээр энэ маань ингэж явсаар байгаа жолоочгүй машин дээр очиж байгаа учраас энэ бол жолоочгүй машин гэдэг бол нэг тийм том өсөлт биш гэж хараад байгаа юм. Тэгээд яагаад жолоочгүй машин одоо хүмүүс эсэргүүцээд байна гэхээр энэ дээр их том асуудал байна. Тэр жолоочгүй машины програмыг хэн бичин гэдгээс хүний амьдрал шийдэгдэх гэдэг юм. Тэгэхээр энэ дээр дахиад нөгөө түрүүний анхны асуусан шиг асуулт гарч ирнэ. Тэр болохоор хэрвээ та жолоочгүй машин дотор суугаад явж идэл тань та өөрөө худалдаад авсан тэр машин дотор суугаад явж идэл аваар гарлаа. Урд нь 5 хүн байна. Тэр 5 хүнийг машин чинь дайрахаас үл гарцаагүй нөхцөл байдалд очичлаа. Эсвэл тэр машин өөр хажууд шиг гүүрэн дээрээс нисээд юм уу? Хан мөргөд юм уу? Та өөрөө ганц зорчигчоо алах хэмжээнд тийм сонголт гарч ирлээ тохиолдол тэр машин юу хийх вэ гэдэг тэр маргаан өсөж байгаа юм. Тэгэхээр тэр тохиолдолд юу хийх вэ? Тэгэхээр би бол жишээ нь хов хүнийхээ хувьд бол өөрөө өхмөргүй байна. Тийм ээ? Тэр 5 хүнийг дайсан дээр шүү. Би өөрөө машин авахдаа би тэгж асуусан шүү. Энэ асуултанд танаа машин яах вэ гэдэг ийм тохиолдол. Тэгэхээр мэдээж нөгөө бүх хэрэглэгч нар тэгж асуух учраас машин үйлдвэрлэж байгаа компаниуд ч өөрсдөө мэдээж дотор байгаа зорчигчдын аюулгүй байдлыг хангасан гэдгээс нотолж иж зах зээл тэр нь худалдаалагдана үстэй тийм. Тэгэхээр машин үйлдвэрлэж байгаа компаниуд ч өөрсдөө тэр тохиолдолд гудамд байгаа хамаагүй 5 хүнийг ална гэдэг одоо золиослон гэдэг тийм програм хийхээс гарцаагүй болж байгаа. Зах зээл нэг шаардлагатай юм шиг. Тэгэхээр энэ бол нэлээд том маргаан цаашаа гарна. Энэ маргаан эцэст төгсгөлгүй явна. Тэгэхээр энэ дээр бол хүн болгоо өөрийн үзэл бодолтой одоо одооноос гэж бодож байгаа хэрэгтэй. Ягаад гэвэл тун удахгүй энэ машин чинь хэрэглээнд ороод ирнэ. За тун удахгүй хэрэглээнд орж ирнэ гэдэг чинь энэ дээр бид нар хараад байгаа юм болохоор одоо бид нар машин орж ирээд л ингээд Улаанбаатар хот гэдэг нэг 600 700 мянган хүн зориулагдсан хотоо барьцсан чинь машин хах цацаад ороод ирчихсэн. Одоо бид зам нэмж барихаа болчихсон. Одоо яах вэ гэхүүгээд ирээдүйн 20 30 жилийн дараа автомат машинууд ороод ирчлээ. 30 40 жилийн дараа магадгүй нислэг машинууд ороод ирчлээ. Тэгэхэд эртнээс одоо энэ асуудлуудыг хараад хот төлөлт мөлтөд зохицуулаад явж явах юм бол тийм ээ. Одоо эртнээс жолоочгүй машинууд явдаг тусгай зам маань бодоод явж явах юм бол бид нар заавал нөгөө мод Монголоор дуусна гэж заавал хөгжиж байгаа орны араас ингэж 20 30 жилээр яваад байхгүйгээр бас алгасчих боломж магадгүй учраас ялангуяа хот төлөвлөлт архитектурууд одоо энэ технологийн чиглэлээр ажилладаг хүмүүс бас нэг жоохон дотроо бодттой төлөвлөгөөтэй бид гаргадаг хүмүүст нь бас нэг энэ асуудлаар жоохон ч гэсэн бодож байгаарай гэж сануулах гэдэг юм. Тэгэхээр механик
механик оровтой машинаас автомат оровтой машин руу шилжсэн тэр шилжилт бол нэг тийм нийгэмд бол нэг тийм үрд нөлөө гараас дагуулаагүй шүү, их маргаан байсан учраас яг тэрнтэй ижилхэн одоо нөгөө жолоочтой машин жолоочгүй машин явах чинь нөгөө удирдлага контрол нь өмнө нь арааны асуудлыг шийддэг байсан бол одоо арааныг жолооны өрүүлний асуудалтай хамт шийддэг л болж байгаа. Энэ тэгэхээр зүгээр машинуудын хувьд нэг технологийн дэвшил тэр чинь ингээд тойруулаад зөндөө сенсортай мэдрэгчүүдтэй камертай байгаа юм. Тэгэхээр миний хувьд бол автомат машин гудамд яваад ирэхэд аюулгүй би өөрөө тэр машиныг авах гэсэн бодолтой байгаа. Энэ бол зүгээр бид нар хөгжлийнхөө нэг алхмыг л хийж байна. Өшөө цаашаа энэ цанын байгаа гэдэг. Энэ дээр одоо ингээ харахад нэг гол юм нь автомат машин яагаад энэ дээр том асуудал араас нь үүсгэж магадгүй гэхээр сайн тал нь байгаа шүү. Энэ юу вэ гэхээр ерөнхийдөө бид нар одоо жишээ нь компьютер ч юм уу одоо индүү ч юм уу юу вэ тийм ээ? Гэрийн цахилгаан хэрэглүүч нэг төрлийн роботчууд шүү дээ. Робот гэж ойлгож байна шүү дээ. Одоо сүүлдээ ингээ кос харагч марагч байгаа шүү дээ. Өөрөө явж магадгүй тийм ээ. Тэгэхээр зүгээр бидний энэ тавьсан замын хөдөлгөөний дүрмийг эдгээр роботууд бид нартай хамт хэрэглэх боломж л гэсэн үг. Автомат машиныг хүлээн зөвшөөрнө гэдэг чинь. Тэгэхээр эхний ээлжинд бол машин гэдэг нэртэй роботчтой тэр чинь робот гэсэн үг шүү дээ. Бид нар програмыг бичиж өгсөн болохоос тэр одоо энэ замаар ингээд чинь Улаанбаатар хотоор бол явах эрхийг бид нар гаргаад өгчлөө гэсэн үг. Тэгэхээр тэр бол яваад байна гэсэн үг. Энэ цаанаас юу дагуулах вэ? Бусад роботууд, бусад төрлийн роботууд энэ замаар бас явах боломжтой гэдгийг л гаргаж өгөх гээд байгаа юм. Тэгэхээр жишээ нь мистер пицца тийм үү? Өөр юу вэ? Одоо мистер чик юу гэдэг вүлээ нөгөө 19 10 17 10 билээ тээврийн үйлчлэгээ юу гэдгэлээ. Тэр бүх үйлчлэгээнүүд чинь бүгдээрээ юун дээр гараад зам дээр гараад явчих болно. Удирдлага програм нь яг ижилхэн, замын хөдөлгөөний дүрмээ мэдэрдэг, машин яг ижилхэн. Дотроо нөгөө машин чинь ардталтаа одоо жишээ нөгөө пицца гэдэг машин юу 100х нь ардаа байх юм шүү. Тэгэхээр жишээ нь би мистер пицца руу залгаад манай 10 дугаар хороолд би пицца захиалъя гэхэд 10 дугаар хороолын ойрхон явж байгаа пиццаны машин дотроо нөгөөдгийн жигнэд эхэлчих нь шүү. Тэгэхээр тэр эхлээд нэг төвийн газар жигнэгдээд дараа нь тэрийг нь жолооч авчираад бид нар хүргэж өгөхгүйгээр нөгөө машин чинь замдаа жигнэгдээд ирчин чанар мандрыг нь яг ижилхэн хийчихнэ гэж байгаа. Тэгэнгүүт одоо тэнд 20 минут жигнээд над дээр 20 минут яваад 40 минутын дараа ирдэг байсан бол зам дээр явж байгаа машин замдаа жигнээд орчны үүдэн гэхэд 15 минутанд миний пицца бүр цоо шинээрээ дөнгөж зуухнасаа гарч ирээд ингээд сэвэд байж байгаа юм шүү дээ. Тийм жигэндэг одоо нөгөө ноён бууз хаан бууз эднэ бас тийм болж болно. Тэгэхээр эн чинь ингээд нөгөө юуны delivery service буюу хүргэлтийн үйлчилгээтэй бүх одоо үйлчилгээнүүд бол энэ рүү шилжих боломжтой. Тэгэхээр одоо бидний нийгэмд ирж байгаа энэ шийдэл энийг хэрхэн бид нар хөрсөн дээр буулгахгүй магадгүй тэр компьютерийн програмд тэр машин явах програмд ёс зүй гэж байх ёстой юу? Хэрвээ ёс зүй гэж байх юм бол бидний нөгөө далд ухамсарт байгаа тэр ёс зүй байх ёстой юу? Нэвтрүүлгийн ихэнд асуусан асуултанд тэр машиныг компьютер яаж хариулах ёстой вэ гэднийг хүн болгон бодох хэрэгтэй ийм асуулт байна. Магадгүй бид нар лавнараас буддийн лавнараас үнийг асуух ёстой юм болов уу? Магадгүй программистууд нь лавнартай нийлж ажиллах ёстой ч юм болов уу? Энэ асуулт бол одоо болтол нээлттэй байгаа, үргэлж нээлттэй байх болно. Та бүхэнд онцтой шийдэл бодол байх юм бол коммент зүйлтэйгээрээ бид нартай хамт байсанд баярлалаа. Монгол өндрээс медиа бие нэвтрүүлэг Чикагот.